Хүн төрөлхтнийг төгшөөж хямрааж байгаа COVID-19 сар тахал анх дэгдснээс хойш 2 жил өнгөрлөө. Энэ хугацаанд олон нийтийг хамарсан хатуу хөл хорионууд тавигдж, хөл хөдөлгөөн хязгаарлагдж, бизнесүүдийн үйл ажиллагаа тасалдсан. Гэхдээ Монголын уул уурхайн салбарт зогсох хэрэг байсан. Үндэсний тэргүүлэх үнэт металл үйлдвэрлэгч State Gold компани цар тахалтай холбоотой сорилтуудыг даван туулж, үйлдвэрлэлээ тасралтгүй явуулсаар байна. State Gold компани 2016 онд байгуулагдж, 2017 онд Алтан цагаан овоо төслийг худалдаж авсан. Түүнээс хойш 12 сарын дотор Торонтогийн хөрөнгийн биржид бүртгүүлсэн анхны Монгол компани болсон юм. Мөн 14 сарын дотор төслөө өргөжлүүлж, анхны үйлдвэрээ байгуулж, бүтээгдэхүүнээ гаргаж эхэлжээ. Монгол улс хэдийгээр уул уурхайн орн гэдэгч газар нутгийнхаа ердөө 1% ашиглалтын лиценз олгосон. Ирээдүйн нөөц бололцоо ихтэй болсон. Газар доорх баялгаа ашиглаж, эх орноо цогцлон бүтээх ажилд уул уурхайн салбарт үйлчилж, үүнийгээ дэлхийд таниулах ажилд State Gold компани манлайлж байна. State Gold компани тухайд Дорнод аймгийн Цагаан овоо сумын нутагт орших Алтан цагаан овоо төслийнхөө үйл ажиллагааг эхэлснээс хойш цар тахал тохиосон эхний жилд Монгол онгон 1 тонн үнэт металл тушааж, гадаад валютын нөөц бүрдүүлэх төгөргийн ханшийг тогтвортой байлгах ажилд хувь нэмрээ оруулсан юм. Гэхдээ цар тахалтай холбоотой сорилтууд баггүй байлаа. Хөл хорой, олон улсын хил гал дээр бэрхшээл зэргээс үүдсэн нийлүүлэлтийн сүлжээний саатал гарсан ч State Gold компани гарц шийдлийг боловсруулж ажилласаар байна. 2021 онд Алтан цагаан овоо төслийн хэмжээнд үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж, ажлын байраа 100% хадгалж үлдсэн. Өнөөдөр компани төслийн хэмжээнд 400 гаруй ажилтан байгаагийн 99.9% нь монголчууд. Тэр дундаа 75% нь орон нутгийн иргэд байна. Төслийн 2-р шатны бүтээн байгуулалт 2022 онд эхэлж, улмаар шинээр 300 ажлын байр бий болгох тооцоотой байна. Ингэснээр State Gold компани Монголын зүүн бүсийн хамгийн том ажил олгогчдын нэг гэсэн байр сууриа улам баттгаж байна. Алтан цагаан овоо төслийн техник эдийн засгийн үндэслэлийг шинчлэн гаргасан бөгөөд уурхайн үйл ажиллагаа үргэлжлэх хугацаа 12 жил хагасулж уртаслаа. Төслийн 2-р шатанд шаардлагатай санхүүжилт 128 сая ам.доллар бөгөөд энэ нь Монгол улсад ажлын байр, худалдан авалт зэргээр бүрэн шингэх юм. Одоогоор шаардлагатай санхүүжилтийн тал орчим хувийг бүрдүүлчихэд байна. State Gold компани хувьд төслөө хэрэгжүүлж эхэлснээс хойш төслийн 1-р шатанд өнөөдрийг хүртэл Монгол улсад нийт 70 гаруй сая ам.долларын хөрөнгө оруулжээ. Компани цаашид уурхайн үйлдвэрлэл явагдах хугацаанд буюу 2022-оос 2034 онд Монгол улсын төсөв болон орон нутгийн төсөвт 950.2 тэрбум төгрөг, байгаль орчны нөхөн сэргээлт, мониторингийн ажилд 57 тэрбум төгрөг, орон нутгийн хөгжилд 20.2 тэрбум төгрөг зарцуулахар зорин ажиллаж байна. Үүнээс гадна Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөнд нэгдэж 5-10 сая мод тарихаар ажиллаж эхэллээ. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд State Gold компани боловсролын салбарт хөрөнгө оруулж 2017 оноос хойш давхарцсан тоогоор орон нутгийн 1000 гаруй оюутанд сургалтын төлбөрийн тэтгэлэг олгоод байна. State Gold компани хамт олон удирдлагын баг, хөрөнгө оруулагч нар 2022 оны өдөргөөр харж Алтан цагаан овоо төслийн үйлдвэрлэл 2-р шатны бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгэх, орон нутгтай хамтын ажиллагаагаа улам бэхжүүлж, байгаль орчин, нийгэмд чиглэсэн олон ажлыг хийж гүйцэтгэхээр төлөвлөн ажиллаж байна. Үндэсний үнэт металл үйлдвэрлэгч State Gold.